자, 여러분, 저도 아니면 우리 집도 다 저가 7 жилийн турш нуу барилгын ажил гэдэг ингээд бүгдээрээ хэтгчээдсэн болохоор энэ монитор аханд биш. Тэгээ хэтгчээдсэн болохоор үрчлүүд маань жоохон захарах маягтай маяганд орж ирсэн гэдэг нь яа тэгэхээр бүх хүчээ бүх зорилготой бүх санхүүгээ байж бол бүхний сний өргөнд зориулж бидний хүртэл үйлчилсэн. Одооноос ингээд үрчлүүд маань дор доороо хариуцсан эзэнтэй болоо тий өдрийн багтаал хүсэтгэл усад зүйлс маань чанарч байгаа харж байгаа. Багтаалын нэмэр хариуцсан өөрөө бидний дундас ажиллаа хийж хэлж байгаа бидний дундас олон сайн сайн үрч юмстай таригдчихаа та бүхэн харж байгаа. Би нэг энэ онлайн сүүлийн энэ 5-6 жил ч юм уу номлол тавьснаас болоод хэдэн зарим үлдэг хүнтэй болсон. Настай гихнэр намайг малгайтай хайшин машин ингээд зааж би бол өмнө хэдийн номлол дээр ойлгуулж хэлсэн те би эрүүл мэндийн шаардлагаас болоод ер нь бол үрсэндээ нэг хуу хөрөх дургу манай цуглааны халагч нараас ч юм даавкагч хандагч хоёроос өөр хүн юм толгойд өрөвдөггүй. Гэхдээ яалтч эрүүл мэндийн шалтгаанаар үсээ өссөн болохоор халдсан толгоонд энэ чих хөмсч болдог. Яалтч өөрөө ингэж байх хүсдэг юм шиг учраас ингэ зогцохгүй санаа зовоодчих юм уу, ичээдчих юм уу, малгай омсоод байгаа. Тэгээ миний ямар байгаа харах гэж биш. Үгэнд тав анхаардаг болоосай. Дахиад нэг давтаад сануулга илчээ. Өнөөдөр бид нар маш сонирхолтой түүх үзнэ. Ухаалаг хүний үйлдэлийг, мэрэгэн хүний үйлдэл болгон дотоод маш зүв мессежтэй гэдгийг бид нар харддаг тийм. Тэр хүний ууралж байгаач, тэр хүний үг хэлж байгаач, тэр хүний ямар нэгэн байдлаар хандаж ажиллаж байгаа үйл хөдлөл нь цаанаа нэг зүв мессежтэй, зүв утгатай ийм үйлчлэл үйл хөдлөлүүд байдгийг танаа мэдэх байх. Харин бид нар энэ дэлхийд Иесус эзэн ингээд хийсэн хүний үйлчлэлүүдээс анзаардаггүй, тэр өөрийнхөө үг хэлээс гадна үйлдэлээрээ өөрийнхөө амьдралаараа бид нарт ямар ч хөдөл мессежүүдийг үлдээс нэг бид нар анзаардаггүй өнгөрч тэр өнөөдөр бид нар маш товчхон богинохон тэгтээ та бүхний сайн мэдлэг нэг үйлдэлийг Христ гэж хүн хий юм яаг энэс гэрлэл хөл гүнз тарж байна зөндөө зааж гэсэн чинь за гэрлэл тохирч монитор цаад гэж. За бичлээ. Утгагүй сайн гээд нэгч чад болно тийм. Манай өсвөрийн хэмээр чи гэх юм. Маш сонирхолтой амьдралаараа үйлдэлээр үйлсээрээ яаж хүсдэг биднэрт мессеж өгдөгснийг бид нар Есүсийн амьдралаас хамтдаа харах болно. Бүгдээрээ төвчлөө Матай номны 28 дугаар бүлэг. Хамгийн сүүлийн бүлэг шүү дээ тийм үү? 28 дугаар бүлэг дээр хамгийн анхдагтай ишлэл нь юу байдаг гээд агуу захимж байдаг шүү дээ тийм ээ. Та нар энэ үндэснийг бүх дэлхийн дагуулагч бол дэлхийн хязгаар хүртэлх үйлс агуу захимж байдаг. 28:16-аас 28:5-ыг уншиж өгье. Харин 11-ний шарын Галилийн зүг Есүсийн товлсон уулууд явуу.
Тэд Есүсийг хараад түүнд мөргөж зарим харин эргэлзэж байлаа. Есүс төгсөж ирээд тэдэнд тэнгэр газар дээр бүх эрх мэдлийг надад өгсөн. Тиймээс яв. Бүхэнцгийг агалдуулах тун. Эцэгхүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээ. Та нар тушаасан бүгдийг минь сахин биелүүлэхийг тэдэнд заа. Харах тун. Үеийн төгсгөл хүртэл би та нартай үргэлж хамтдаа болно гэж хэлдэг аа гэж. Тэ. Үеийн төгсгөл хүртэл би та нартай хамт үргэлж. Манай чуулганаас гадна онлайн 1000 гаруй хүн 40 гаруй улсаас бүтэн сан болгоомж бидний үгийн цагт хамт байдаг. Тэгэхээр бид нэрээс дэлхийн төгсгөл рүү дөхчихсөн тийм ээ үйлчлэлээр бас хурж үйлчлэлээ байгаа гэж урамшиж болохоор байна. За энэ дээр нэг хэд хэдэн энгийн зүйлсийг бид нараа анзаарах хэрэгтэй. Тэр нь бид нарт хэрэгтэй. Хідэн дагалдагч гэж тодтогсон байна. 11 дагалдагч гэж тодтогсон байгаа. Уул нь хідэн дагалдагч Есүс зөв өөрөө сонголоо. 12 дагалдагчийг сонгосон. 11 гэж тодтогсон шалтгаан нь биднэрт мессеж өгөх гэдэг. 12 биш 11 болсон шүү гэдэг мессеж өгч. Тэгээд 11 дагалдагч нь Галилийн зүг Галилийн газар руу явсан тухай тодтогч хэлж байгаа. 11 гэж. Энэ бүнт хэн байх болчоор байлаа? Урвагч Юдас болж байна. Гэхдээ урвагч Юдас гэж бид нэрлэдэг шалтгаантай л болохоос биш. Үнэндээ Есүсээс хэн урвсан? 12 дагалдагч 12 удаа урвсан. Петр бол бүр 3 удаа урвсан. Гэхдээ 12 гэж Израилийн тоо, Овг аймгийн тоо өөрөө Бурхны тоо. Тэг 11 гэж тодтогдож байгаа шалтгаан нь та нар арай болоогүй шүү гэдгийг хэлгээс гадна Юдас бас үйлчлэг орон зай байсан юм шүү. Тэр надаас урвснараа амиа болох хүртлээр буруутсан болохоос биш. Та нар бүгд адилхан байсан юм шиг гэдгийг ойлгож байгаа юм шиг. Ойлгож байна. Ингээд бүгд уурсан боловч бүгд эцсийн сул дорогоо хүлээн зөвшөөрөөд эцний өмнө очисон бол анхны юмдаас амиа болсон. Мөн 11 Галил руу явсалаа гэж тодтогч агуу захимж хэлж байгаа. Юдас ч гэсэн үйлчлэх байр үлдсэн байсан. Өөрөөр яг л Матан номон дээр ийм шиг байдаг. Амд нөхрийнхөө төлөө юу гэдэг вэ? Амиа өгөхөөсөө илүү агуухаар байхгүй үчхийн хилдэг билээ. Есүс хэлсэн. Хизээ юм бид нар сандаггүй. Хизээ хэлдэг билээ. Юдас өөрөөс нь урваа өмсөх үед. Энэ бол Есүс гэж барьж өгөхгүй. Есүс хэлсэн юм уу гэвэл. Яг тэр урвсан ч Есүс чинь Юдас найз нь хэрэндээ байсан байна. Хайртай шарын хэрэндээ байсан бөгөөд түүний сонголт түүнийг Бурханаас холдуулж нэг хүмүүсийг дуусгасан. Тийм учраас үеийн төгсөлд урвагч Юдас гэж нэрлэж үлчилсэн. Харин өнөөдөр Петрч 3 урвсан, дагалдагч нар ч гэнсээр бүр нүцгэн шалтгаан зүхтаасан боловч тэд нар урвагч гэж болохгүй шалтгаан нь тэд нар хитдээ сууд ороож Бурханыг сонгосон байна. Ойлгож байна. Эцнийг сонгосон сонголт нь амьдралын хувь тавилан шингэчихэж байгаа шүү. Мөн хүн дээр маш тодорхой хэд хэдэн зүйлийг ойлгож хэлсэн байдаг. Мэдээж Үлс номын 1-р бүлэг дээр 15 дээр байна. Матиа 12 дэх дагалж уулагч сүүл сонгодог шүү дээ. Тийм үн шодцоогоор Матиа 12 дэх апостолын 11 апостолын 12 дэх нь болдог. За нөгөө төрөв Матай номын 28-ын 10 дээр нэг ийм ишлэл байна. Саяны агуу захимжийг хэлэхээс өмнө Есүс ч юм юу хийж байв гэдгийг тав анхааралтай сонсоорой. Тэгээд Есүс тэдэнд бүү явж ахтуст минь Галил руу яв гэж мэдэгт тэнд намайг тэд харах болно гэж айллаа. За энэ юу хэлж байгаа юм бэ? Есүс ийм насолсон. Насолоод хамгийн анх хамгийн мундаг апостол дагалдагч бол бид таарсан. Зэбедийн хүүхэд Яаков, Йоханнаас харагдсан уу? Хамгийн хайртай шиг Йоханнаас харагдсан уу? Хэд харагдсан бэлээ? Маар буюу эмэгтэй хүн эхлээд харагдсан. Тэгээд дагалдагч нар хэлж гэж хэлдэг. Яг л энэ юудизм буюу энэ юудын устсан шиг эмэгтэй хүн гендер асуудал маш өндөр. Эмэгтэй хүн бол гэрийн тэжээвэр амтан шиг үнэлэгдэх болно гэдэг одоо бол талиг бол үндсэн хуулиндаа тодорхойлсон. Тийм онцгой хуультай байхад Есүс хэлсэн хамгийн анх
өөрийгөө дахин амьсны дараа шинээр дахин амьсны дараа хэн харагдсан гэвэл эмэгтэй хүн харагдчих. Мария харагдчих. Тэгээд тэдэнд би амьд байгааг дагалдагч нар хэлэж байна. Тэр дагалдагч нар хэн бэлээ? Ирчүүл буюу нөгөө 11 апостол. Есүстэй 3 жил хамт үлчилсэн 11 апостол гэж байна. Үүнээс бас бид нар Есүс эзний зан чанарыг олж харахаас гадна Есүс Артусыг дахин амьсны дараа бүх дагалдагч нар үнэхээр энэ эмгтээчүүд Есүсийг хадан бууш нутаг харсан үний юм байна. Есүс эцэг дахиад амьдны гэснээр амьдсан бол хармаар байна. Бүгд хармаар байна. Гэтэл харагдтгүй. Харин Есүс ямар удаа байсан бэ гэвэл Артусыг дуудаад Галил руу явуулж гэж. Галил. Эндээс бид нар маш ингээд зүйлийг харж байна. Яагаад Галил гэж асуулт тавьж байна? Яагаад Галил гэж? Есүс Иерусалим гэж хэлсэн биш үү? Иерусалим ч эцгийн өргөө, Израилийн төв, Бурхны сүм, хамгийн том агуу чуул нь шүү. Тэгвэл Есүс хэлсэн яагаад дахин амьдчаад дагалдагч нартайгаа уулзахдаа сүм, чуул нь Израилийн төв болсон цагаан дарин гэж нэрлэгддэг, Бурхны хот гэж нэрлэгддэг Иерусалим дагалдагч нартайгаа уулзахгүй хаа байсан Галил гэж надтай танаар уулз, намайг танаар харах болно гэж хэлэв. Энэ асуудал байна. Ийм асуудал боломжтой бол Галил хэрэг бол өөр онцлогтой газар байхгүй. Энийг хэлэхээр та нар ойлгоно. Галилаас дээшээ өмнө юу байсан бэ гэвэл цаашлаад Ассир байв. Тийм ээ. Ассирийн дараа Вавилон бий болсон бөгөөд Вавилоны дараа Вавилон Пэрс гэдэг хот болсон. Эдгээр нь үеийн туршид хэрэгцээ дайрчсан улсууд байхгүй. Вавилонч тэр, Ассирч тэр, Пэрсч тэр бүгдээрээ өргөж хэрэгтэй дайрчсан бөгөөд 100-ийн нэг 60-70 хүнд нь Египт ялдаг байсан. Эдгээр өргөж ялагддаг байсан. Тийм учраас Египтийг алдартай гэж ярьдаг шүү дээ. Тэгвэл энэ дээрээс бид нар нэг зүйлийг ойлгож хаах шаардлагатай байна. Галил гэж чухал ямар газар? За манай орхон жимс ногоо гэж байна. Орхон жимс ногоо бол ямар газар вэ? Ногоо тарьдаг, ногоон ажиллах, сангийн ажиллагаа одоо ард иргэн амьдарч байдаг. А тэр сум нь тэр тосго нь одоо төсвөө бүрдүүлж байна. Ийм л газар. Тэ мэ манай дахын Улаанбаатар сэлэн гэдэг. Түү сэлэн сэлэнгийн онцлог байна. Сэлэнгийн онцлог нь ногоо тарьдагч мэн онцлог нь юу вэ? Гурил. Тэ мэ тариа маш хитрэн мэнгүүнээр тариа тарьдаг. Юу манай дахын уус бүрчлээс сэлэн шаран бол тариан талбайгүй байхгүй байна. Миний мэдхийн томхон уус бүрчлээс 7000 гаатай 11000 гаатай тариа тарьдаг хүмүүс байдаг. Рапс тарьдаг, гуулж муудаа тарьдаг хүмүүс байдаг. Тэрүүгээрээ орон нутгийн төсвөө бүрдүүлээд амжиргаа авч байна. Ингээд бүгд өөр өөрийн гэсэн төсөв бүрдүүлдэг амьдрах боломжтой газар нутаг, ус, сум бий болдог бол Галилийн онцлог нь юу юм бэ гэдгийг бид нар ойлгосноор Есүс хэлсэн. Ямар сум юм бэ? Яг Иерусалим биш. Өөрийнх нь нэрээр нэрлэгдсэн Бурхны гэрээний амтар байдаг онцгой арын газар, Бурхны өргөө, чуулган гэж нэрлэгдэх, Бурхны хот гэж нэрлэгдэх Иерусалим биш. Хаос Галил, бүр Перс, Вавилоны зүгтдэг Галил танад надтай ирж уулзгаж дагалдагч нараа дуудсан юм. Хаос хойд зүг рүү бүр Египтийн эмэг хүртэл дагалдагч нарыг Иерусалимаас дуудсан шалтгаан юм. Энийг бид нар ойлгох хэрэгтэй гэсэн. За тэгвэл үеийн үед дайрчсан тухай ярьж Египтэд. Галил ямар хүмүүс байдаг вэ гэвэл энэ Египт, Вавилон, Пэрс тийм хоорондоо дайрлахаар та нар ингээд ойлгож байна. Орос хятад хоёр хоорондоо дайрлал яах вэ? Манай Монгол зүгээр дайрлах талбар нь болох тийм үү? Хоёр талаас Монголыг алсах хуучин харан цэгүүд Монголын газар нутгаар орж ирнэ. Монгол дайрлах талбар бол. Яг үүн шиг Галил бол Пэрс, Египтийн гонд байд болмонд байна. Үеийн үед дайрлахаар тэнхэн үлдэхгүй. Дайр өгч өгдсөн цэвэр, өнчилж билэвсэлсэн эхлэн, мөн тэр дайраас хоргосон цэвэр, тийм ээ. Дайраас урваад оргосон цэвэрүүдийг заавал олсон ч байдаг шээ. Одоо Украинчууд ч, Оросууд ч, Монголд ороод ирсэн, дөрвөд ороод ирсэн хүмүүс араас нь ингээд нөгөө янз бүрийн байгууллагуудаараа мөрдөж тагнаж эхэлж шээ, тийм үү. Яг ийм талбар дээр Галил байдаг хүмүүс нь оронтол, босуул,
урвагч нар үгүй бол нөхрөө дайнд алдсан бэлвсэн эмэгтэйчүүд аавыгаа дайнд алдсан өнчин хүүхдүүд байдаг ятусын амьдардаг газар Галил. Сонио онцлогтой бол Галил гэхээр бид нар нөгөө Библиэд гардаг гэдэг Галил нуур нуураар хоёр төсөлд бол яг нийгмийн гарал үүсэл нь ердөө харийнх их байдаг цагаачд их байдаг хэн нэгний тусламжгүйгээр амьдрах боломжгүй тийм хүмүүс байдаг. Яагаад цагаачд гэвэл дайнд онцлогдсон, дайнд баригдсан олон цагаач. Одоо Монгол олон хятадууд нэг хэсэг олон японод байсан. Тэд нар яагаад Монголд үлдсэн гэвэл улс нь их нарын улс нь хаан аваагүй. Ихэнх цэг нь Оросд, Орос руу аваачд хүнд ажил хийгээд тэнд нь болшилсан. Үлдсэн японочдод нь Монгол энэ шорон, морон, Монголын байж болохгүй хүний дургүй бүх газрыг бариад тэгээд Монгол болсон. За өнөөдөр ч яг нэгэн цовлог дэжний өдөр болох гэдэг юм. За ийм харь хүмүүс цагаачд үлдсэн ийм газрыг Галил гэдэг байна. Тийм учраас харь хүмүүс цагаачд их цугладаг нэр нь Галил гэхлээр дороо, буураа онцгой сонсогддог учраас харь хүмүүсийг Галилийнхэн гэж нэрлэдэг байсан. Манайх нэг залууч тоглоод тэгдэг штеп чойрхон гэдэг тий. Чойрхон гэхэлэр нэг нөгөө нэг буруу замаар явж байгаа нэг өө цаачм чойрцсон гэж ярьсаар байгаа. Ханас хэсэг чойрх гэхээр жуумлзаад байдаг штеп. Яг тэр нөгөө нэг нөгөө үхэн санагдаад байдаг шиг Галил гэхэлэр энэ дорд харь үндэстэн байна. Харь үндэстэн хүмүүсийг Иерусалим, Израиль, Палестин юу гэж нэрлэдэг гэв нүү? Наач Галил. Галилаас олигтой юм төрнө гэж үү? Галилаас олигтой юм гарна гэж үү гэж хүртэл зүүрүү байдаг тийм. Ийм газар юу ярих ч анивэл Есүс эзэн дахин амьдлаад энд дагалдагчтайгаа уулзах гэсэн. Харин дагалдагч нь хаан хүлээж исэн гэж Иерусалимд хүлээж исэн. Яг Иерусалимд хүлээсэн гэвэл яаж ч бодсон эзний өргөө анхны чуулган болох бурхны хот бол Иерусалимд дахин амьсан бурхны хүү дахин амьсан нь үнэн л юм бол бууж ирэх ёстой. Тэр хаан болох ёстой. Меси бол Иерусалим байх ёстой гэдэг бодол байсан юм. Гэтэл хаан ингэв. Тэдрэг хаа байсан хойд зүгт байдаг цагаачдын, өнчтийн хин ямар цустай мэддэхгүй холилдсон дайны оролт босвол өнчөнд билэвсэн хүмүүс байдаг ядуу гаралтай муу нэртэй Галил би. Дахиад би таны дунд ирэхдээ Галил би. Та нар хүсвэл Галил гэж чадтай уу? Иерусалим биш. Энэ одоо нэг мессеж өгч байгаа танд. Гэж бодож чинь би түрүүлсэн шүү дээ. Нэргүй хүний мундаг хүмүүсийн үйлдэл нь хүртэлч хөл байдаг бол Бурхны үе Есүсийн үйлдэл биднэрт байн нэг зүйлийг ойлгуулж өгдөг гэсэн. Манай чуулган инэрлийн үйлчлэл гэдэг юм гэдэг тийм үү? Эх 7 өдрийн хагас өдөр ямар өдөр лээ? 6 сар бидний чи оюутан тооцохгүй юм байна. 6 сарын нэг юм боيو хүүхдийн баяр өдөр. Тэгсэн мөртлөө нэг хүүхдийн баяраар бэлэг авах гэдэг томчд байдаг тийм одоо энэ мөнжи зөнжи шиг. Тэгээ хэлэхэр юу гэдэг лээ? Бүр бүр үгээ бэлдчихэ. Манай аав ээж хоёр намайг миний хөл гэдэг. Тэгэх болохоор би хүүхдэл гэсэн үг гэдэг үрийг. Харин энэ 6 сарын нэгний баяраар чуул маань төсөв санхүү жоон тим авчаас бэлэг бэлдмээр байдаг. Бэлэг бэлдгийг ихлээр мэдээж залбирч хүлээх шаардлагатай байдаг. Харин ядаж чуулганыхаа хүүхдүүд бэлэг бэлдмээр байдаг. Гэхдээ та нар гараад 6 сарын нэг чи хагасаа бүтэнсэн өдөр бэлэгний тухайд дурдчихдаг шттээ. Тэр сорон цаах мэт хэлээр. Тэгвэл яах вэ? 150 200 хүүхд үрээд ирдэг шттээ. Бид нар тийм бололцоо байхгүй. Тэгээ өглөө би залбирч байгаад ядаж чуулганыхаа хүүхдийн цуглааны хүүхдүүд бэлэг бэлдчих юмсаа гэж бодсон. Анаар зүгээр санаа өгч юм. Яагаад гэвэл энэ чинь их үсэн баяр. Баяр бүрт өдөр яг маргааш нь эзний өдөр учраас
Энэ инэрлийн үйлчлэлийн гүн чанарыг Есүс эзэн Галилд харуулж байгаа. Бидний оюун санааны бат цайз ямар байдаг вэ гэвэл Есүс Бурхны ашгүй сүмд байдаг. Сүмд байх байхдаа бүр ийм мөсөл техниктэй том ийм заалтай мундаг орилж ярддаг пастортай мундаг газар байдаг. Бусад газар байхгүй гэж боддог бол Есүс эзэн ямар газрыг сонсон? Тэр чухал уулзалт. Өөрөөс нь урваад өөрийг нь орхио цухтаасан өөрийнхөө амнаас ч илүү хайрласан дагалдагч нартайгаа дахин амьлаад тэдэнд агуу захирамжийн эцсийн сургаалаа айлтгах тэр чухал газраа сонгохдоо Галилийг сонгож. Цог жахланд Иерусалим биш Галилийг сонгож. Үүнээс Бурхны зан чанарыг. Ингээд дагалдагч нар Иерусалимаас Галил руу алхна. Тийм ээ. Тэд нэр явхад 3-аас 4 өдрийн цайтай байдаг. Тухайд ч машин тэрэг байхгүй. Ингээд бид нар Есүсийг хараад Иерусалим, Есүс Иерусалим хатгныг хараад уйлсэх болтол байдаг тухай санд. Юу гэхээр Луг номны 19-р бүлгийн 41 42 дээр би таван уншиж өгье. Тэгээд Есүс ойртой ирж хотыг хараад түүний төлөө уйлж хэрэг чи ядаж энэ өдөр юу амар тайванд хүргэхийг мэдсэнсэн бол гэвч илүүгээ энэ нүднээс чинь далдлагдав. Дайснуудын чинь чиний эсрэг бэлтэл босгоно. Чамаг бүсэлж тэр талаас чинь бүчиг өдрүүд ирэх үед чамаг болон чиний дотор хүүхдүүдийн шин газарстай тэгшлэх болно. Тэд чиний дотор чулуун чулуун дээр нь орхихгүй. Учир нь чам дээрх бурхны харгалзлын цагийг чи мэдээгүй юм аа гэж. Энийг Есүс хинт хэлсэн Иерусалимийн төлөө ойлгоо гэдэг хамс хэлдэг байвал Иерусалим хандаж хэлж байгаа. Галилд бол дагалдагч нартайгаа уулзсан гэсэн. Харин агуу цог жахлант хот бурхны хот болох Иерусалимд Есүс энэ үгийг хандаж хэлсэн. Библиэлд харуул Есүс 3 удаа уулзсан тухай өгүүлсэн байна. Санаж байна уу? Хамгийн анх Есүс уулзсан нь Лазарыг өгөхөд Мариягийн итгэлийг хараад Лазарыг өрөвдөөд Есүс уйлгоо гэж Библиэлд. Хоёрдугаас нь өнөөдөр бид нэрээ үзэж байгаа Иерусалимыг хараад Есүс ойлгоо гэж. Гуравдугаас нь хаана гардаг вэ? Та нар мэдэндээ. Хөлсөн цус бид дусдаг. Цовлогдохын өмнө гитсэнэн аавда хандан залбирхтаа Есүс ойлгоо. Есүсийн ойлсон тухай Библийг гурван та өмсөн мөртлөөр та нар Библийн 66 номоос 66 дээрээс Есүсийн намтар түүхийг өгүүлсэн 27 буюу Шинэ гэрээний 27 номоос Есүс инэ. Есүс инээмсэлв. Есүс тас саст гэдэл инээлээ гэдэг ишлэл олж уусан. Нэгч. Үүнийг Исаи хэлсэн ба. Тэр бол ойгаш шүү. Тэр бидний бүх зовлон баг багаар үүрх юм тулд. Бидний гин нүглийг өөр дээр үүрх юм тулд энэ дэлхийдээр ирсэн нэгэн гэдгийг Библи бүхэлдээ өгөөж. Тэр 35 жил амьдэрсэн ч мэдээж инээж исэн баг. Гэхдээ үүний тухай яагаад Библиэд дурдахгүй байв гэвэл биднэрт мөн л нөгөө Галилийн мессеж юм гэж байна. Есүс гэж хэн байсан тухай биднийг ойлгосоо гэж үсэж байна. Есүс юу хийснээс илүү хэн байсан гэдгийг бид нар эхлээд ойлгол хэлсэн үг юм санаа. Ойлгож байна. Хүний хэн гэдгийг мэдчихэж тэр хүний өмнө тусдаг байсан. Тийм үү? Би юу гэдгийг хинт эсүүхэ айл нэг би энэ хоёр ихний нэрийг дандаа сольж за хоёр айл нэг за эсүүхэ нэг барагтаах магараа гэж жоохон ингэж хэлвэл инээж байгаа зүйлдээс яагаад миний хин гэдэг юм бэ зүгээр пастор харин ээж барагтаах магараа гэвэл инээж харагдана яагаад эн чи миний ээж гэж хэлж үг нь өөр тусч байгаач ижил үг болгож өөр тусдаг. Хинбэ гэдгийг Есүс ямар үйлдэл хийж байгааг хинбэ гэдгийг бид нэр ойлгочих юм бол түүний хийсэн үйлдлүүдийг ойлгож эхлэх болно. Түүний хийсэн үйлдлүүдийг ойлгохоор бидний амьдралын үйлдэл ямар болчих вэ? Өөр Христийн дуурайх хүсэл хэрэгцэлтэй болж байгаа. Хүний хэлсэн үг мэдээж чухал л да. Гэхдээ хүний ярьж байгаагаар дүгж болдоггүй. Та их ярь. Та алдна. Та бодлоо ярьж гэл.
их ярих тусам та бодлоо ялж гэнэ. Их бод та стресстэй ч гэнэ. Их зүйл хий таны амьдрал алдаа гарч гэнэ. Энэ үл энэ амьдралын цас ч юм уу. Амьдрал өөрөө юм биш. Харин та хинбэ гэдгээ тодорхойлж чадвал амьдрал тэр олон эрх зовлон уучаад таны бурхамтай ойртол хэрэгсэл болж байна. Есүс Иерусалимыг хараад уйлсан шалтгаан байна. Иерусалим над бичиг ингэж оролж хашгирч номолж өдөр болгон ном синагогт номолж ярьдаг раббинууд, пасторууд дүр яагаад гэвэл тэр чинь бурхны юм. Иерусалим алдартай, алдаргүй, олны танил, танил биш түмэн пасторууд Иерусалимд байдаг. Тэнд тэрхүү тахилч нар, тэнд ариун шашны өдөртөгч нар, тэнд апостолууд, тэнд мундаг номлогч нар, тэнд мундаг Библийг ярьдаг хүмүүс, тэнд мундаг мацаг баригч нар, тэнд мундаг өргөл өргөдөг хүмүүс, тэнд дандаа мундагуд байна. Шашны агуу өдөртөгч Галилт юм байна үү? Цагаач, өрөнд орсон, бэлвсэн, өнчин, ядуу, бүрг гарлан тодорхойгүй дорд үзэгддэг хайр хүмүүс. Есүс алийг сонгосон? Хитрхээ төс тас шударга хэлгэр юу вэ? Пастор өмнөж өөрийгөө доошоо хийж байгаа юм шиг харагдчихэв. Зүгээр. Тэр өсөж бид нар доошлох хэрэгтэй. Бид нар даруулсах хэрэгтэй. Бид нар өөрсдөө хинч биш, нохоо гахаа шиг амтэн гэдгээ хүлээн зөвшөөрч ийж тахалтгч гэж нэрлэгдэв болохоос ардам сэтгэлээр Юдас шиг амиа хорлож, өөрийн амбиц карьер гүйцэлсэн тэр олон хүмүүс шиг байвал Есүс Иерусалимыг хараад өөрсөн шиг таныг намайг хараад ойлно. Тэр дорооч гэдэг юм шиг. Тэр 6 сарын нэгэн бүлтгэнөөд архичин ааваасаа мөнгөгүй ээжээсээ шоколад чихэр амж уу чадахгүй байгаа нүдэндээ нулимстай хажуу хөшөөгөө хүүхдийн бэлгийг хараад шүлсээ залгиад суух тэр хүүхдүүдийн төлөө биш. Есүс мөнгөгүй, ядуу, өнчин, бэлвсэн сул дорочдын төлөө биш. Үүнийгээ ганц үгээрээ биш. Үйлдэлээр өнөөдөр биднэрт харуулж байгаа биш гэж. Тиймээс тэр нүссэр сүнтэй мундаг том Азийн цагаан дагн гэгддэг эцсний цог цогтлон гэгддэг Иерусалим биш. Тэр дахин амьлаад өөрийн хайртай хүмүүстэй уулзахдаа Галил гэж сонгож. Энэ бол та бид үйлдэлээр өгч байгаа мессеж юм. Би хэн бэ гэдгээ Есүс хэлж байгаа. Яамка чи цэцэрхээ номлоо Библийг тайлбарлаад мундаг ярьж байгаа дүр төрхөөс чи хэлв. Яамка чи бусдыг хайрлаж байна. Чи бусдын доор орж амьдарч байна. Чи даруухан байна. Тэр дүр төрхч нь надад жоо. Түүнээс чиний гоё ярьдаг, гоё дуулдаг, гоё хөгжмөлдөг, гоё тайлбарлагч ч надад огтхон сонирм биш гэдгийг төс бас маш шударга ичтгэл маань хэлж байгаа. Есүсийн дүр төрх бол энэ юм. Иерусалимд дүүрэн рабби багш нар, номлогч нар, сүмчид, тахилчид, левчүүд, тэргүүн тахилчид, багш нар, синагогууд, чуулганууд ганц Иерусалим биш. Иерусалимын иргэн тойрон хонжтын сүм, тэрний сүм, ийм сүм маш олон чуулганууд. Ямар гайхмаар вэ гэвэл Марк номны 13-ын 1-5-ыг уншаад хэлээд амжилттай гараа. Есүс сүмээс гарах үед шамдрынхан нэг нь багшаа хараад яасан том чулуунууд вэ? Ямар сүрлэг барилгууд вэ гэхэд Есүс түүнд чи эдгээр агуу барилгуудыг харж байна. Энд нэг ч чулуу нөгөө дээр үлдэхгүй бүгд нурах болно. Түүнийг сүмийн эсрэг талд байдаг чулуун уулан дээр сууж байхад Петр, Яков, Йохан, Андрэ нар түүнээс аминчлан асууж энэ хизээ болох вэ? Тэр бүхэн биелэгдэхгүй ямар тэмдэг бий болох вэ? Бидэнд хэлээч гээд Есүс тэгв. Хин нэг нь та нарыг төрүүлчихгүй болгоомж. Энэ маш гүнзгий. Та
та нар энэ чилэн модны уул гэж одоо ч байдгийг мэдгүй. Ингээд ойлгож гараа. Ийм өндөрлөг газар Иерусалим бүтс өндөрлж ийм байхгүй. Доошоо ард иргэн ингээд уулыг тэгшлээ ингээд байшингуудаа байгаад ингээд ийм том өндөрлөг газар хамгийн оройд нь Иерусалимын сүм байдаг. Харин эсрэг талд нь яг чицүү гондор дов уул байдаг. Тэр уулыг чилэн уул гэдэг. Нэгний орой дээрээс Иесус нөгөө оройг харж байсан. Юун дээрээс вэ гэвэл чилэн уулын орой дээрээс Иерусалим харж байсан. Гэхдээ Иерусалим доогод багш шалнын яасан юм? Ямар гоо байдлууд байна? Ямар сүрлэг байдлууд байна? Ямар том чулуунууд байна? Энэ үнэн одоо ч Иерусалим юм. Ялангуяа сүмийн гашаа. Үхэр чулуу гэж хэлэхэд багтахаар тийм өсөх чулуунуудыг давхруулж байсан асуу том сүрлэг сүм бэ. Ани энэ сүмийг шалдар нь хараад дуу алдаад өөрөөр хэлбэл таныг хүндэлдэг газар. Таны сүм цагаан дагн цог жоохлын богны чулуу Ерүсалим бүр зарим газар дэлхийн төв гэдэг энэ сүм ямар сүрлэг юм бэ гэхэд тэр сүмийн эзэн бол Есүс юу гэж хэлсэн юм? Нэг ч чулуу нөгөө дээрээ давхруулдаггүй. Сүм. Яагаад? Галилд байдаг гуйлахчин, бэлэвсэн, ядруу, зовлон үүссэн, удам үгсээ хайр үндэстэн гэж нэрлэгддэг дорой хүмүүс Есүсийг таньсан. Тийм учраас Есүс Галилд маш их үйлчлэхэд түүний хүлээн зөвшөөрч аврагч эзэн мөн байна гэж таньсан. Харин тэр сүрлэг хотлох Иерусалимын төвд байдаг чуулганы тэр хүн пасторуд, раббинууд, номлогчнууд, фарисеучуд, тэнд байдаг шашны бүлэглэлүүд Есүсийг таньаагүй. Галилчууд Есүсийг таньад түүнийг өргөмжлөн хүндлэхэд тэр ахуй мундаг ярьдаг номлогч пасторуд Есүсийг цогтолж авахыг тушаасан. Тиймээс Иесус Иерусалим биш. Эсрэг ба тал дээр байгаа довын толгойг гарч суугаад эндээс нэг ч чулуу нөгөө дээр үлдэхгүй гэж. Энэ юу хэлж байгаа юм бэ? Та нар юуг харан итгэл чинь тийм байна гэж. Та нар нүсэл сум. Олон хүнтэй л бол ерөөлтөө сум. 3-4 хүнтэй гэртээ гэрээ бүрэн тэрвэл аа тийм сүмч гэжтэй нэг жижиг юм байдгийг гэдэг тэр харлахан байдал чинь хэлий чинь сүм шиг байгаа гэдэг хэлж байна. Сүүлийн үед 21-р зуун дэлхийн улс үндэстэн үлд миний мэдхийн тэр тусмаа Монголд энэ амбиц, карьер, олонний танил болохыг хүсдэг пасторуд хөөрхийлэлтэй өрөвдөлтөг хүмүүс дэндүүх болшоос. Тэд нар энэ тэнд урагдж зарлагдахыг хүсдэг. Энэ тэнд олонний өмнө их ярихыг хүсдэг. Энд тэнд олны өмнө мундаг үйлчлэл хийхийг хүсдэг. Харин хин нь Есүсийг таньдаг бол хин нь Галилд амьдардаг, хин нь Иерусалимд амьдардаг бол хэдийг нь их итгэл Галилд, хэдийг нь итгэл Иерусалимд байдаг бол энийг бид нар дахин бодож үзэх хэрэгтэй. Хамгийн сүүлд нь би сануулж хэлэхэд Иерусалим Есүсийг буюу үгийг сонсоогүй бөгөөд таньдаггүй. Тэгвэл та нар нэг зүйлийг бодорой. Сүмд юу номлох вэ? Юу номлох вэ? Үг номлох уу? Тэгвэл Иерусалимын сүмд юу номлох байсан бэ? Үгийг номлох байсан баа. Иерусалим сүмд үгийг номлодог, үгийг заадаг, үгийг цээжилдэг, үгийг бусдад тулгадаг, шаарддаг тэр мундаг раббинууд, тэр мундаг библийн судлаачид, тэр мундаг хүмүүс яг чинхэн үгээр таньсан уу? Зодоод, өргөсөлтөм углаад, ташуурдаад, нуруухныхан махан дуусгаад, нимж орооч ороод, нимж ташуурдаж тогн дуусгаад, загалмай дээр чармай нүцгэн шившиг болтол нь цодлоод инээлдэг зогсов. Үгийг ярьдаг, заадаг хүмүүс нь өөрсдөө таньдаг. Магадгүй яг надшигч гэж байна. Эсвэл үед яг ингэж бодоод хичээж. Миний сүнс ядарч байгаа.
барилга дуусах төхөө төрөө. Энэ тийм гадаад руу өссөн орилгоотаас би цуцсаар байна. Сүүл өвлчлийн багийнхан дураасан тийм солонгос руу өгсөн баяраар мастер нь өргөдөх юм шиг байна. Очиж үйлчлэх юм шиг. Тийм миний хайртай олон дүүнэр олон итгэгч нар байгаа л да. Гэдэг цуглаа. Энэ удаа би ямар үсэн гэж. Танаас ч гэсэн намайг уучлаа. Би үгийг танихгүй байж ярьчихлаа. Үгийг ярих нь өөр. Таних чинь өөр. Би Иерусалимд амьдарч байгаа яах вэ? Есүсийн зам зүрэг Галилт уулзч байгаа яах вэ? Би нэг бодох ёстой. Дахин дахин даруусч, дахин дахин бодох ёстой. Би хин бэ? Би юу харж амьдэрдэг? Би хүнтэй уулзахдаа өмссөн хувцс, машин тэр албан тушаал амбицгаар гардаг уу? Энэ хүн бол Бурхны хайртай охин, Бурхны хайртай хүү гэж гардаг. Есүс алийн хүсэл юм бэ? Би 30 жил үг номлохдоо өдний өлтөл нөгөө Иерусалимын хүмүүс шиг үгээ танаагүй номлогч байвал яах вэ? Есүс их намайг хараад өөлдөг бол яах вэ? Амьд Солонгос, Филиппин, Тайланд янз бүрийн улсаар Бурхны үгийг зааж явдсан мөртлөөрөө намка чи өөрөө Есүсийн хэн бэ гэдгийг таньдаггүй бол яах вэ? Төвлөрөө байсан дээр, чинэг байсан дээр, далдхан байсан дээр, холхон байсан дээр яагаад? Эцсийн эцэст би Есүст хайртай болчихсон. Эцсийн эцэст таач Есүс хайртай болчихсон. Би Есүсийн тухай гоё ярихаас илүү Есүст ойрхон амьдрамаар хамт амьдрамаар. Түүний ойлгох газар ойлмаар. Түүний өрөвддөг газар нь өрөвддөг баймаар. Энэ бол Есүсийг таньж мэдэх цорын ганц зам. Гоё номлол, гоё тайлбар, гоё магтаал, гоё дуу, гоё угасан гоё. Гэхдээ заримдаа бурхан дэндүү царай муудаар дэндүү дорой байдлаар бид нарт өөрийгөө танилцуулахыг хүсэв. Тиймээс Есүс ойс яагаад юм бид нар миний үгийг намайг даанч таньсангүй. Йохан хамгийн сүүлд таниад Йохан намайг бичлээ. Ихэн дүүг байсан. Үг нь бурхантай хамт байсан бөгөөд үг нь өөрөө бурхан байсан юм гэснээр Есүсийг үг байж гэдгийг Йохан сүүлд ухаанаар Йохан намайг бичсэн байна. Тэр үгийг заадаг хүмүүс нь, тэр үгийг сурдаг хүмүүс нь, тэр үгийг ятгадаг хүмүүс нь, тэр үгийг уншдаг гэдэг хүмүүс нь, тэр үгийг судалдаг теологчд нь, тэр үгийг тун хагалдаг хүмүүс нь өөрсдөө Есүсийг, жинхэнэ Есүсийг цодлоод алдсан. Энэ 2000 жилийн өмнө байж болохгүй. Өнөөдөр ч, энд ч, чуулганд ч, Монголд ч, таны амьдралд ч байж болохгүй. Тиймээс бид нар гоё номлол, гоё жишээ, гоё сургаал үсгэсээ илүү сайхан эзэн, зөвхөн бурхнаа, даруй эзэнээ, сул дорой хайрладаг эзэнээ, сул дороочудад илүүчлэн хүсдэг бурхнаа харж таньж мэдхийг хүсэх хэрэгтэй. Бид нар хүүхдүүдэд бэлгэсэл, хичээлийн хэрэгсэл, олон удаа тусалж байсан цөөн биш, манай чуулган бол нийгмийн тал дээр хичээл гэж байна. Миний мэдхийн, миний пастор болсноос хойш өмнөхүүдийн би даанч мэддэг. Харамсалтай санагддаг. Тиймээс би та бүхэнд энэ хагасан хүртэл хугацаа. Бид нарын бэлдсэн бэлэг заавал очих ёстой хүүхдэдтэй очихсан. Яагаад гэвэл хүүхдийн баяр болгоноор би гэрээс гардаггүй нэг шалтгаан би ч өлегтэй тийм чинэл гоё бэлэг авч амьдарч үзээг учраас тэр бүлтгэн жоо хүүхдүүдийг хараад сэтгэл өндөд байд. Бид нэр сүм дээр чадлаараа цуглуулсан бэлэг маань бүрхгүй юм гарчдаг шүү. Тийм үү? Манай сангуу. Тэр үед би заримдаа санаах мэдэндээ би нойлд ороод уйлжсэн үү. Яг тэр 2-3 манай сүмэс бэлэггүй гарахт нь хармандаар өсө ганц нэг чихлээ өгд. Пастор тооч тараа миний түгэл явсан. Тэр жоо хогтуудыг өрөвдөдгүй байх. Нэгэнтэн ч гэсэн өгчмөр хичээ. Энийг Есүс
хүсдэг. Түүнээс Нямкачи энэ эндэр дээр гараад микрофон бариад гой үгийг тунхаглал, гой биеэрэл тайлбарж, гой дуулуул гэдгийг биш. Хамгийн түрүүнд Нямкачи миний зүрхэндхийг хардаг хүн байчиж. Миний гарт бол мөнгө бай, нэр алдар, энэ дэлхийн баяр бүх зүйл байна. Гэхдээ чи миний гарыг хараад яах вэ? Чи намайг таньж мэдээч. Чи миний өвддөг газар өвдөж, миний сүхрдэг газар сүхэж, миний нэмсгэлдэг газар нэмсгэлдэг. Намайг таньдаг хүн болж удаач. Намайг ярьдаг биш, намайг таньдаг хүн болж удаач. Түүлд чи намайг илүү сайн танилцуулахгүй гэж. Түүлд чи бусдад намайг илүү сайн ойлгуулж чадахгүй гэж. Энийг заа. Тиймээс хүүхч гэдэглээр Бурхныхоо үгэнд итгэж Есүс Иесний илүү их таньж мэдхийг хүссэн юм. Нэг хүүхэд ингэсэн юм. Эмээгийнхээ Библийг ингээд оролдожсэн чинь эмээ нь Библийн завсраа цэцэг мэдсэн би нараа хатаачдаг шүү дээ. Хатаацсан биш навч нь унсан гэдэг Библийн завсраас. Тэгс нөгөө хүүхэд нөгөө айнэр нүдэн том бол нөгөө навчийг барьж гүнжсэн юм. Хоо эмээ Адам яваа хоёрын хувцас унцлаа. Ийм итгэл биднэрт хэрэгтэй. Дахиад бүгдээрээ нэг сана. Есүс хизээч Иерусалимыг сонгоогүй гэдгийг хэлж, харин ч нурж унахын зүгээс. Есүсийг хамгийн их ярьдаг, хамгийн их рекламддаг, хамгийн их номлодог, хамгийн их заадаг, хамгийн их судалдаг сүм нь өөрөө Есүсийг цогтолж авсан. Харин хинч биш хин нэг нь сул дорнод нь хаана байсан харь газар бол Галил. Есүсийг таньж мэд. Тийм болохоор Есүс дахин амьлаад өөрийг нь хайрладаг газар болсон. Өөрийг нь рекламддаг газар биш. Өөрийнх нь нэрийг барьж шоуддаг газар биш. Өөрийг нь таньдаг газар болсон. Тэр Галилт ямар ч рабби номлогч пастор байхгүй. Дандаа сул дорой хүмүүс байгаа. Гэхдээ Есүс тэнэрч. Есүс тэн тавдугтай байсан бөгөөд Есүс тэр дэлхий дээр хамгийн гол газар болсон. Тийм болохоор сэргэн амьдч. Тийм болохоор ахトゥ нэр, итгэл нэг ахトゥ нэр. Гоёг биш, зүрийг. Мундгийг биш, дорог. Сонгож, бурхандаа уулчил. Гартахын биш, зүрхэндхийн сонгож амьдрцгаа. Амен. Амен. Тэр хамтдаа залбан уучлаарай.